Настай эрэгтэй ээж ээжиндээ дөрвөн удаагийн мэсний шархтайгаар нас барсан онц ноцтой хэрэг гарч байжээ. Хамгийн сүүлд үйлдэгдсэн айдас төрүүлэн гэмтэл хэрэг 2 хоногийн өмнө гарсан. 30 настай залуу найз бүсгүй гэхээн гэр бүлийн дөрвөн хүнийг хутгалж 6 удаа буудсан. Түүнийг Эрдэнэ сумын нутагт аваачиж амь насыг нь бүрэлгээд хэргээ нуухийн тулд цогцсыг булсан хэмээн мэдүүлсэн. I'm motherfucking cool. Yeah. Ах нараасаа асуудаг. Wow. Намайг муусан муулаагүй. Yeah. Хэн ч чамайг тоор сонсохгүй. Wow. I'm motherfucking cool. Yeah. Ах нараасаа асуудаг. Wow. Халуун пицца хөнгөн хоол. Yeah. Бүүмтий гөлөг миний доо. Wow. Намайг муулж явцхүү карьерээ өсгөх гэсэн бодлыг чинь би анзаарсан, ахын дүү тэгсэн ч хийсэн оролдож болдог бас болдоггүй зүйл гэж байна. Fendi fly би хүүхдүүд хүчирхийлмээргүй байна. Яг яваад очвол та нар сүнсэн зайлаа цагдаа хай. Хүүхэд хүчирхийллийн төр залган эсвэл 108. Та нарыг жоохон том байсан бол очоод зоодсон. Хэлээд байна би хэн ч барахгүй би л очихсон. Холдуулдаг хүүхдэд дата таван тэнгэр арай томдно. Харсан үзсэн томд нь хамуу томд нь мөнгөн томд нь. Чам шиг зүсэн пицца идвэл миний ходоод өвдөнө. Чам митээс авахуулаад бүх рэпперүүд миний өмнө сөгдөнө. Монгол гэж дууснаас би актер баян гэж дуулаагүй. Монгол бүм тэгж рэппер байдаг гэж огт дуулаагүй. Гадаад Монгол ямар ч рэпперийг нь би хуулаагүй. Гинтэл мөнгө дуулж та нар намайг хуулсан миний дүү. Та нарын насныханд бүгдэнд нөлөөлсөн миний дуу. Пицца ярьдаг хүүхдийг мөнгө ярьдаг болгожээ миний дуу. Хэлгүй бондгор бацаан хэлд оруулжээ миний дуу. Зуулаа дээр чинь гიშгэн насан туршид дүүрдийн үүр. Дэндүү жоохон байна чи бол миний дүүгийн дүү. Худлаа том том шахаар нүрээ уугаа бүүмтий хүү. Зайсан гэж дуулахаас өмнө зайсан руугаа нүү. Байшин машин нэг чинь гинж болгон хүзүүндээ зүүн. Хэдэн оюун бай чамайг сонсоод инээ түүрнэ. Hustle every day бүх цагаа би ажиллаж үүрнэ. Олсон мөнгөө ахын цаг нь дүүрэн гоё хувцсан дүүрнэ. Оройн мөрөөдлийн охины чинь ааланд боовоо дүүрнэ. Дэмбэ мэмбэ дэмжээ дэмжээ дуугардаггүй монд. Надад дурлах биш хөгжилгүй заяанд алгоом. Намайг хаар толинд хаар тэгээ сайн бод. Хэнээс нь охин өргөх үү хариулт нь тоо. Тунгалаг байна өнөөдөр миний би лагшин. Ата таван тэнгэр онгод минь даагшин. Алта таван бог надад дархаагшин. Аз жуулраанууд гүйж үнэж агшин. Өөрөөсөө өөр хүмүүс нийтэд даашлан. Өргөл согсон төлөө өгөх мэт баашлан. Хөрөлсөн сүм түүний тарих нь гаашлан. Хийх зүйл их байна би улам бүр цаашлан. Fendi fly би чиний дээш. I'm so icy хажууд нь бэш. Намайг барахгүй гэдгийг мэдэн чиний ээж. Хундгаа дүүргээ дүрийн улам бүр дээш. Өнгөрсөн ирээдүй өдөр шөнө ээлж. Өдөр өнгөрөх тусам улам бүр дээшлэн. Дээшээ дүүхэх тусам улам мэдээш. Хундгаа дүүргээ дүрийн улам бүр дээш. Чиний гартаа зүүсэн чинь Rolex юм уу? Тийш та хандав. Барьж үзэх үү? Тэгээ л даага. Хоо, ямар гоё. Би бас ийм цагтай болмоор л дааж мөнгө алга. Гэхдээ зүгээр манай Эрдэнэ лейбл таны diss хийвэл од болж Rolex-тэй болно гэж хэлсэн. Өө нээрээ тий таныг бас манай лейблийн бүүмтэй diss хийнэ гэсэн шүү. Бас од болмоор байна гэсэн. Оо тийм үү. Тэгэхдээ одоо сайхан ингэж diss мис хийхгүй та нарт. Та нар одоо өөрсдөө гоё дуу хийгээд өөрсдөө хөдөлмөрөөр од боллоо. Та нарт гоё лейбл байна, гоё студи байна. За. За аага..